Hi guys. Мөнгө цэцгэн өнөөдрийн бичлэгээр одоо би ингээ айлд явах гэж байна. Тэгээд би айлд очиод бичлэгээ хийж магадгүй, хийхгүй ч байж магадгүй. Тэгээд болохоор би сая гэрээсээ ингээ гурван төрлийн юм авчирсан. Өнөөдрийн бичлэг бол маш богинохон байна. Тийм болохоор үзээрэй. Дуустал. За, бичлэг рүү орцгооё. За. За бүгдээр эхэлцгээе. Эхнийх нь дээр нь ийм байна. Нөгөө энэний томыг би бол Xiaomi дэлгүүрээс авах гэж очисон ч мөнгөө цуглуул байгаад очисон чинь ерөөсөө буруу дэлгүүр нь очсон байсан. Тэгээд түгжиж очиж байсан. Тэгэл гацгүй. Би машинд хайж энэ би ээж авах хийж чаддаггүй юм аа бичлэг. Тэгээд энийг амсъя. Би энэ улаан төрөлхтөнд аймар ягаан төрөлхтөнд аймар дуртай. За, амсъя. Ой, таарч. Доноо үгүй заяа. Энэ ягаанд нь 10-аас 9.8. Угаасаа л тийм амттай. Одоо энэ шараас нь амсъя. Энэ гүзээлзгэний амттай, энэ юу гэмээр юм даа. Болж байгаа. Жүрж. Жүржийн хэзээ чихрээ. Одоо хоёулыг нь амсаж үзье ингэж байгаа. Нэм сахартай болохоор ингээд гарандаа нь алдаад. За, энэ шаранд нь заяа 10 миний дээр дээр унжлаа. Энэ шаранд нь миний энэтэй зохицсон байна. Энэ ягаан зохицсон байна. Яа, no. Гаран дээр алдчихлаа. За, энэ шаранд нь 10-аас 6. Хоёуланд нь нийлээд амсах юм бол 10-аас 8. Яг тийм амттай. Дараачих нь манго. Миний амсч үзээгүй манго. Би энэ мангог амсч үзэж байгаагүй. Богинохон байх нь удаан байх нь уу? Үгүй, богинохон байна уу, хурдан байна уу? 3 минут. Ямар гоё юм. 10-аас 10, аймар гоё. За, энийг үлдчих. Йоо, энэ гараг хэд чинь гэж байна. За, хамгийн сүүлчийнх шүү заяа энэ. Хамгийн сүүлчийнх нь амтан бол энэ ирцэн чихэр. Энэ кислотатай мөртлөө аймар. Одоо ингээ унжааг нь харж байна уу? Юутэй? Кислотатай гоё бөөрхөн чиг. За, амсъя. Би цэнхэр мөн ногоон цэнхэр өдөр. Тийм. Ногоон талаас нь авд гарч ирсэн чадаагүй. Гоё. 10-аас 7.8. За. Тэгээд би гурван эзэн чихэр шүү дээ. Нэг нь ийм могоон, нэг нь манготой. Тэгээд хамгийн сүүлчийнх нь бол би нэг бол юу гэж нэрлэдэг мэдэхгүй. Тэгээд мангоны үлдэгдэл. Тэгээ нөгөө могоон чихрийн үлдэгдэл.. Тэгээд ийм гурван чихэр байгаа. Тэгээд өнөөдрийн бичлэг 5 минут тэгээд 4 секунд болж өнгөрлөө. Bye bye. Дараагийн бичлэгээр bye. Losses to the net, but now I'm trophied up. I'm.